За үзэгч та бүхэн Монголын Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн тойм тайлбар хөтөлбөр эхэлж байна. За энэ удаагийн хөтөлбөрөөр парламентын төвшөнд өнөөдөр яригдсан зарим үйл явдал асуудлын талаар та бүхэнд тайлбар хүргэх болно. За улсын их хурл сүүлийн өдрүүдэд 2018 оны төсвийн гүйцэтгэл болон засгийн газрын санхүүгийн тайлантай холбогдох асуудлыг холбогдох бүтцийн байгууллагуудаараа дамжуулан хилэлцээд байгаа. Өөрөөр хэлбэл зарим байнгын хороод болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хилэлцэж холбогдох тогтоолыг өнөөдөр батлан гаргаад байна. За засгийн газрын гаргасан тайлангаас авч үзвэл өнгөрсөн жил 2018 онд бол ерөнхийдөө төсөв ашигтай гарсан. Нийт 27 тэрбум төгрөгийн ашигтай гарсан гэсэн тайлбарыг өгч байгаа. За төсвийн тэнцвэржүүлсэн орлогын хувьд бол 9.3 их 80 төгрөг байсан. За зарлагын хувьд бол 9.3 их 80 гаруй төгрөг байгаа. За ер нь бол төсвийн зарлагын хяналтын дэд хороо бас төсвийн гүйцэтгэлтэй холбогдуулж санал дүгнэлттэй гаргадаг хуулийн зохицуулалттай байгаа. За энэ дагуу бас холбогдох санал дүгнэлттэй улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанд танилцуулсан. За энэ дүгнэлтээс үзвэл төсвийн зарцуулалтаас дутуу хийгдсэн. За татварын орлого нийт түнгээрээ давж үйлсэн боловч зарим төрлийн татварын орлого бас дутуу биелсэн гэж дэд хороо үзсэн байна. За цаашдаа татварын орлогыг бодиттой төлөвлөж байх шаардлага байна гэсэн саналыг гаргасан. За мөн орон нутгийн төсвийн орлогын бүрдүүлэлтийн бүтцийг бас эргэж авч үзэх ёстой. Ер нь орон нутагт ажиллаж байгаа аж ахуйн нэгжүүдийн орлогыг тухайн орон нутг нь шууд төвлөрүүлж авдаг болох шаардлагатай гэж төсвийн зарлагын дэд хороо санал болгосон. За мөн төсвийн хөрөнгө оруулалтын төлөвлөлт хяналттай холбоотой асуудал хөндөгдөж байгаа. Ерөнхийдөө хяналт бас сул байгаа. Цаашид анхаарах ёстой. Хөрөнгө оруулалт бас зарим чиглэл дутуу хийгдсэн. За өрийн үлдэгдлийн хувьд бол дотоодын нэг бүтээгдэхүүний 58% болж буурсан. Засгийн газрын хувьд л 7 их 80 гаруй төгрөгийн бас өрийг барагдуулсан. За өөрөө өмнөх оноохоос буурсан ч бас өндөр үзүүлэлттэй байгаа гэдгийг дэд хороо сануулж байгаа. За хэлэлцүүлгийн үеэр бас хэд хэдэн асуудлууд бас хөндөгдөж яригдсан. Орон нутагт бол эдийн засгийн идэвхжил сул байна гэж зарим гишүүд үзэж байгаа. Цаашдаа орон нутг руу чиглэсэн эдийн засгийн дэмжлэг үзүүлэх ёстой гэдэг тухайн асуудлыг хөндөж байна. Ажилгүйдлийг бууруулах чиглэлд анхаарах, бодлогын өөрчлөлт гаргах ёстой. За хөрөнгө оруулалт, тендертэй холбоотой асуудлуудыг бас цаашид оновчтой болох ёстой. За сангийн сайдын хэлж байгаагаар бол тендерийн хууль шинжлэгдсэн. За энэ дагуу бас зарим нааштай өөрчлөлтүүд бий болж байгаа. Тендер цаг хугацаа алдахгүй байх боломж бас эрхцүү хувьд бүрдсэн гэж тайлбарлаж байгаа. За төсвийн урсгал зардлыг баасгах шаардлага байна гэж зарим гишүүн сануулж байна. За үүнтэй сангийн сайд бас санал нийлж байгаа. Цаашид урсгал зардлыг баасгах хүрээнд бас тодорхой зохицуултуудыг хийнэ. За сүүлийн жилүүдэд бас энэ чиглэлд тодорхой анхаарч өөрчлөлт гаргасан гэж тайлбар өгсөн. За мөн өрийн ачааллын тухайн асуудал анхаар татж байна. Ер нь Монгол улсын нийт гадаад өрийн хэмжээ ямар байна вэ? Цаашдаа төсөвт эдийн засагт ачаал дарамт болохоор хэмжээнд байна уу? Аль эсвэл тодорхой төвшөнд бууралт бий болж цаашдаа бас ачаал багтаа зохицуулах боломж бүрдэж байна уу гэдэг асуудал бол чуулганы нэгдсэн хуралдааны үеэр бас хамгийн их анхаарал татаж яригдсан. Зарим гишүүн байр сууриа илэрхийлсэн. Сангийн сайд регуляторын хувьд өрийн өнөөгийн ачаалттай холбогдох асуудлаар бас байр сууриа илэрхийлж тайлбар өгсөн. За сангийн сайдын мэдээлэлээс үзвэл гадаад өрийн нийт хэмжээ 29 тэрбум $. Төрсэн байна. За цаашид өрийг аль болох эдийн засаг төсөвт дарамт ачаал үүсэхгүйгээр зохицуулт хийж бууруулах, барагдуулах боломж байгаа. Төлөвлөлт хийгдсэн. Тодорхой зохицуултуудын хүрээнд асуудлыг шийдэж байгаа гэсэн тайлбарыг сангийн сайд өгöd байгаа юм. За одоо улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны явцаас үзэгч та бүхэнд өргөж байна. 2019 оны 6 дугаар сарын байдлаар 29.6 тэрбум төгрөг доллар уучлаарай гэдэг байна. Тайлан мэдэн дээр. Энэ өрийн удирдлагын тухай хууль дээр 4.1-4 дээр улсын нийт гадаад өр бол засгийн газар, орон нутаг, Монгол банк, Монгол улсад бүртгэлтэй аж ахуйн нэгжийн хараа тус этгээдэд төлөх төлбөрийн үүрэг гэдэг ингээд хуульчлаа заасан байгаа. Тэгэд энэ 2018 оны гүйцэтгэл дээрч одоогийн өрийн удирдлагын тухай хуулийн дагуу нийт өрөө тооцоод байгаа тооцоол дээрч гисэн энэ оюутлахын өр яагаад өчигдөхгүй байгаа юм бэ? 29.6 тэрбум дээр энэ оюутлахын өр гэдэг чинь өөрөөр хэлбэл Монгол улсад бүртгэлтэй аж ахуйн нэгж энэ Монгол улсын засгийн газрын хүлээж байгаа үүрэг байна уу? Рио Тинтогийн
Монгол улсын харьяат бус этгээдийн өмнө хүлээж байгаа үүрэг байна уу хамаарахгүйгээр нийлбэрээрээ Монгол улсын нийт гадаад үр тооцож үүн дээр өрийн менежментээ хийж явах үүрэгтэй сангийн яам Монгол банк хоёр. Гэтэл яагаад энэ өрийн менежментээс одоо зүхтаагаад байд юм яагаад гэдэг. Оюутлогоо нийт төр 19 оны 6 дугаар сараар 13 тэрбум долларын өртөө байна уу? Энэ тайлан мэдэн дээр байгаа энэ аудитлагдсан тайлангаас нь харахад бол одоо 18 оны 13 тэрбум доллар харагдаад байна. Энийг энэ 29.6 дээр нэмэх ёстой хуультай байна шүү дээ. Тэгээ энийг яагаад өнөөдрийг хүртэл нэмэхгүй байд юм бэ? Монгол улсын нийт гадаад өр, Монгол улсын засгийн газрын гадаад өр гэж хоёр тустай байгаа. За эхлээд би энэ улсын гадаад өрийн талаар нь танилцуул. Энэ гадаад өрийн хэмжээ бол 29.7 тэрбум Америк доллар байгаа. 29.7 тэрбум Америк доллар. За үүнээс аж ахуй нэгж компаниудын зээл бол 18.2 тэрбум доллар. Өөрөөр хэлбэл тэр 20.7 тэрбум долларын чинь 61.2-ыг тэр аж ахуй нэгж компаниудын авсан зээл. Энэ 18.2 тэрбум долларт ямар компаниудын үр байна вэ гэхээр оюу толгойн хийгдсэн авсан бүх хөрөнгө оруулалт энэ Монгол улсаас нэг өдөр төлөгдөнө гэдэг агуулгаараа бүгдээрээ өрөөр тооцогдоод явж байгаа. За миний санаж байгаагаар бол 9 тэрбум Америк доллар байгаа. За энэ дээр нэмэгдээд одоо Energy Resource, South Gobi Sands, Хөгжлийн банк, Монголын алт, МИАТ, Алтан хүдэр, Ачит ихт гэсэн ийм компаниудын гаднаас авсан зээлүүд бүгдээрээ энэ Монгол улсын гадаад үр дээр орж ирж байгаа. Зэрэг компаниудын бас бусд нь бол цаашаа үргэлжлээд явна. Инхээр 20.7 тэрбум долларын 18.2 тэрбум долларыг бол аж ахуй нэгжүүд зээлж авсан. Тухайлбал оюутлогоо өөрийнхөө бүтээгдэхүүнээс энийгээ төлөөд явах учиртай. За үүний дараагаар арилжааны банкуудын авсан зээл байгаа. Энэ бол 2.2 тэрбум Америк доллар. Энэ дээр манай арилжааны банкуд одоо гаднаас зээлж авсан, бонд босгож авсан мөнгө нь орж ирж байгаа. За үүн дээр нэмэгдээд Монгол банкны 2 тэрбум доллар байна. Энэ хятадын нөгөө swap. За энэ бүгдийг хасчихаар цаана үлдэж байгаа өөрөө засгийн газар тоногдох үр. 7.2%. Нөгөө 20.7 тэрбум Америк долларын Монгол улсын нийт гадаад өрөөс засгийн газар тоногдох өрийн хэмжээ бол 24.4% буюу 7.2 тэрбум доллар. Үүнээс Чингис бондын 1 тэрбум Америк доллар 21 онд төлөгдөнө, Мазала бондын 500 сая доллар 22 онд төлөгдөнө, Хуралдаа бондын 600 сая доллар 23 онд төлөгдөнө, 24 онд. Грегэ бонд 23 онд төлөгдөнө 800 сая доллар. Дээр нь хоригдлогдсон хүүнүүдийг бид нар бас төлөөд явна. За үүн дээр нэмэгдээд үлдчихэж байгаа нь одоо 4 орчим тэрбум Америк доллар нь 1990 оноос хойшоо 91 оноос хойшоо авсан нөгөө эрчим хүч, эрүүл мэнд, боловсрол, хөдөө аж ахуй гэсэн энэ салбарууд дээр авсан зээлүүд байж байна. Засгийн газрын гадаад өрийг бол бид нар бол энд төлөвлөгөө гаргаад төлөх юм стратегийг бол манай их хурлаар бол батлуулсан үйл ажиллагаагаа явуулж байгаа. Бид нар өнөөдөр төлөгдөх 5 сая төгрөг жилийн дараа төлөгдөх 5 сая төгрөг хоёр хоорондоо ялгаатай байдаг. Тийм учраас өнөөгийн үн цэн дээр нь анхаарал хандуулаад богино хугацаатай өндөр хүүтэй зээлүүдийн менежментийг хийж байгаа. Урт хугацаатай хүү багтаа хөгжлийн зорилттой зээлүүд дээр зээлүүд бол одоо боломж байж байгаа тохиолдолд баталгаажуулаад аваа явж явах зүйтэй гэсэн ийм зарчим байж ажиллаж байгаа гэдгийг. Энэ аж ахуй нэгжүүд бол бүгдээрээ энэ 18.2 тэрбум ам доллароо өөрсдөө л тэр авсан санхүүгийнхаа байгууллагын өмнө хариуцаад явдаг. Тийм жишгтэй тэгээд явах учиртай юм ба. Хамгийн гол нь бидний анхаарах ёстой юм бол засгийн газрын гадаад өрний л асуудал. Тэрний төлөлт төсөвд хэрхэн дарамт учруулах вэ гэдэг асуудал байхгүй юу? Тэгэхээр сая яг хэлж өглөө 7.2 тэрбум ам долларын засгийн газрын яг өнөөдрийн байгаа үр бол юм байна гэдэг. Тэгээ одоо харин сангийн яам дээр би бол нэг л зүйлийг одоо өргөж барьсан 2019 оны төсөв дээр 20 оны төсвийн төсөл дээрч 2018-19 оны төсөв дээрч анхаарах хэрэгтэй байсан нэг юм бол одоо байгаа энэ засгийн газрынхаа өрийг аль болохоор
бууруулахад руу илүү одоо бид нар ажиллах ёстой. Төсвийн тэр давсан орлогуудыг энэ рүү илүү чиглүүлэх ёстой гэдэг байр суурийг л сүүлийн 2 жил би бол яриад байгаа юм л да. Тэр энэ удаач гэсэн 2020 оны төсвүүдээрээ алдагдал дахиад өндөр. Засгийн газрын энэ гадаад Чингис Мазаалай гээд яг хуу энэ өмнөх 12-аас 16 оны засгийн газрын үеийн тавьсан мөнгө. Энэ Чингис өмнөх бүрүүдэд төлөх гэж гэрээгээд дахиад гаргаж ирсэн энэ бондуудынхаа энэ төлбөрийг үндсэн төлбөрийг аль болохоор бууруулах дээр илүү одоо анхаарал тавьж давсан орлогуудаа зарцуулвал бидний зөв бодлого болох уу гэж бодоод байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ зөв бодлогын илрэл ерөөсөө гарахгүй байгаа учраас сангийн сайдыг яг энэ дээрээ жоохон төлхөө анхаарал энэ тэнцлээ аль болохоор алдагдaltaгүй төсөв батлах тал дээр оруулж ирж болоогүй мүү гэдэг дээр бол би бол шүүмжлэлтэй. За цаашид аль болох орон нутагт бас төсвийн эрх мэдлийг нэмэгдүүлэх, төвлөрүүлэхтэй холбоотой тодорхой зохицуултуудыг хийх шаардлага бий гэдэг асуудлыг улсын их хурлын гишүүд төсвийн гүйцэтгэлийн одоо хэлэлцүүлгийн явцад нэлээд хөндөж одоо байр сууриа илэрхийлсэн. Тухайн асуудал холбогдох байнгын хороод болон чуулганы нэгдсэн хуралдааны үеэр яригдаад байгаа. За сангийн сайдын одоо тайлбарлаж байгаагаас үзвэл 2019 оноос эхлээд бас зарим талын эрх мэдлийг орон нутагт өгч эхэлсэн. Тухайлбал ашигт матмалын лицензийн төлбөрийн 50% одоо орон нутагт нь шууд төвлөрүүлдэг болж эхэлсэн. Энэ бол бас орон нутагт тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлэх бодит боломжийг олгож байгаа гэж одоо сангийн сайд тайлбарлаж байна. За мөн газрын төлбөрийн 50%-ийг одоо орон нутагт нь олгож эхлэхээр бас тодорхой зохицуулт хийгдсэн. Цаашдаа одоо хэрэгжүүлнэ. За энэ болгон бол одоо орон нутагт бас санхүүгийн талаасаа төсвийн эрх мэдэл талаасаа бодит боломжийг олгосон зохицуултууд болж байгаа гэдгийг ч одоо хууль тогтоогчид тайлбарлаж байна. За төсвийн төлөвлөлтийг аль болох одоо бодиттой хийдэг байх ёстой. Төлөвлөлт гүйцэтгэлийн одоо уялдааг хангах ёстой. За төлөвлөлт бодиттой бос хийгдснээс болоод бас зарим талын зөрчил үүсэж байна гэдэг тухайн асуудал үүсдэг. За харин ард нийтийн санал асуулгатай холбоотой асуудал одоо улсын их хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар яригдж одоо эцсийн шийдвэр гараад байна. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо их болон ард нийтийн санал асуулга явуулах тухай улсын их хурлын тогтоолд Монгол улсын ерөнхийлөгч Баттулга хориг тавьсан. За хоригийг одоо хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж одоо улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь үздсэн. За хэлэлцүүлгийн явцад одоо гишүүд бас тодорхой асуудлуудаар байр сууриа илэрхийлээд байгаа юм аа. За одоо хуралдааны явцаас хүргэж байна. Монгол улсын 2018 оны анхнаасаа л үндсэн хуулийн анхны хэлэлцүүлэг яваад эхлэгч нь арс намаа шаардлага тавьсан. Энэ үндсэн хуулийн хэлэлцүүлэгч нь хууль бус эхэлж шүү. Үндсэн хуулийн хэлэлцүүлэгч өөрөө үндсэн хууль зөрчсөн байдлаар эхэлж байна. Энийгээ зогсоо болоо. Наадхаа ард түмнээс асуу. Танаа мөрөө хөтөлбөрт байгаа. Өнгөрсөн хойно нөгөө нэргсэн ашиглав гэдэг шиг юм болчихвээ гэдэг анхааруулгыг бид нар удаадаар өгсөн. Харамсалтай нь үнэлгээ олонготой ирдэл хүч төрөл явсан шүү дээ. Одоо өнөөдөр болохоор ингээд нэг сөрөг хүчин хамгийн гацаасан юм шиг. Та нар манахтаа манахгүй угаасаа шийдээд явах бүрийг чинь танарт хангалттай л баг шүү. Анхны дээр лөндөө жадсан гишүүдийн оруулж ирсэн 62 гишүүн оруулж ирсэн төсөл чинь тэр төслийнхаа мөн чанарыг алдаад одоо бол мэдэхгүй одоосоо будаг шунганд холилдоод юу ч болцсон бөө мэд нэг юм бантан шиг юм болцсон байна шүү дээ. Ийм юмыг тэгээ өнөөдөр их хурлаар батлах боломжгүй байдал үүсэнгүүт л ард нийтийн санал асуулгаар батлуулах ийм л зайл хэрглэж байгаа шүү дээ. Тэгээд ард нийтийн санал асуулгаар батлсан гэдэг юмыг дараа нь ярих гэж байгаа байхгүй юу? Хариуцлага цугтаага дараа нь юу гэж хэлэх гэж байгаа гэхээр ард түмэн л батлсан шүү дээ. Та нар сонгогчд өөрсдөө батлсан мэт бид нар батлаагүй шүү гэж хэлэх гэж байгаа байхгүй юу? Ийм улс төрийн явуургүй зайл хэргэлдэгэ болоо. Одоо би бол өнөөдөр шулуух хэлэхэд бол ерөнхийлөгчийн тавьсан хоргийг хүлээж аваад харин энэ хоригоор тавьсан гарч байгаа боломжийг ашиглаад үндсүүлгийн нэмэлт өөрчлөлтийн алдаа цохролыг засаад явбал илүү оновчтой байх байхаа л гэсэн ийм саналыг хэлмээр байна. Тэгэхээр сөрөг хүчин манаас гацаахын тулд гацаадаг, муу хэлэхийн тулд муу хэлдэг, зүгээр л ерөөс нэг үгүйсэхийн тулд бас үгүйсэхдэг байх жоохон зохимжгүй л дээ. Тэгээд таны гарын үсэг зурсан 15 онд гарын үсэг өргөн барьсан 47 гишүүний дотор өргөн барьсан үзэл баримтлал, зөвлөл заалт, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийгсэн санаа бол 62 гишүүний төсөл бол бүрэн байсан. Одоо ч гэсэн бас 80-90% хадгалагдаад байж байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлыг зөвхөн одоо энэ удаагийн парламент ярьж байгаа юм биш. Та бидний одоо сүүлийн 3-4 жил дамжсан парламент ярьж байгаа. 2010 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд оруулах журмын тухай хууль батлагдсанаас хойш их хурлын одоо нэр бүхий гишүүдэд Дамбочир, Сүхбаатар нараас ахуулаад та бид нар тэгээ одоо ингээд 62 гишүүн гээд
3 парламент дамжиж яригдаад энэ төрийн одоо алдаа завхрал, төрийн одоо гажуудал энэ хаана байна, энэ үндсэн хуулинд байгаа маань тийм болохоор үндсэн хуулиа засъя гэдэг асуудлыг та их барьж олон байх үдээс ярьж ирсэн, таны олон байх үдээ ярьж ирсэн зүйлийг бид нар бас өргөжлүүлж авч яваад гарцаа авахгүй засах шийдэх ёстой асуудал учраас шийдэгээл явж байгаа. Ингээ явж байгаа. Ганцхан одоо яг шийдэ гэж явж байсан зүйл заалт одоо үзэл баримтлалын хэвээрээ явж хахад зөвхөн одоо бидний ярьж ирсэн, миний одоо бодж байсан зүйл заалтууд тусгагдсангүй гэдэг байдлаар одоо мушгиж, говьлж, харлуулж, гүтгэж одоо ярих хэрэггүй л дээ. Яхахгүй ардсан намын нөхдүүд маань бол холимог тогтолцоо, намын жагсаалтаар сонгодог болох асуудлыг оруулаач гэсэн асуудал ихнээсээ ярьсан. 76 гишүүнийг 108 болгоё гэдэг асуудал ярьсан. Ерөнхийлөгчийг парламентаар сонгодог болгоё гэсэн асуудал ярьсан. Яа харахгүй энэ ярьсан асуудлууд нь удаа дараа бичгээр өгсөн асуудал л да. Бүгд надад энэ бичгүүдэнд байж ин тий. Бүгднийг би үзүүлж болно сте. Ингээд ярьсан асуудлуудыг бид нар үнэхээр оруулах гэж зүтгэж чадаагүй, зөвшөлтсөд ойлголцож чадаагүй. Тэгэхээр яа харахгүй одоо юу гэдэг ард түмэнд дэмжихгүй байгаа. Холимог тогтолцоо намын жагсаалтаа сонгоод ард түмэнд дэмжихгүй байна. Их хурлын гишүүдийн тоог нэмэх дэмжихгүй байна. Тэгээ 99 5 жил их хурлын гишүүд 4 жил 5 жил дэмжихгүй байна. Тийм учраас бид нэр өөрсдөө хийж чадахгүй л явж байна. Ингээд явсан юмыг одоо юу гэдгийг бидний хүсчээсэн зүйл заалтыг оруулсангүй гэдэг байдлаар мушгиж говьлж ярьдаг энэ жоохон зохимжгүй байна тий. Дээрээс нь одоо энэ бичгүүд байж штэ одоо энд. Ард нийтийн санал асуулгаар явуулаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт. Одоо ингээд явчлаа. Бид нар оролцлоо. Бидний саналыг аваагүй ч гэсэн та бүхэн ард нийтийн санал асуулгаар явуулаа гэсэн бичгэж байж гин бүгдээрээ. Ингээд байж хат ард нийтийн санал асуулгаар явуулах гэхэд үгүй одоо над ч ёстой болохоо болцсон. Тийм болох ард нийтийн санал асуулгаар битгий явуулаа гэдэг байдлаар битгий мушгиж яриач. Бас байгаа юмыг байгаагаар яриач. Тантай бас зөвшөлдсөн гэж зөндөө л бас юм болсон. Тэгээд одоо тэгээд харамсалтай ийм л байдалтай болчиход байж байна. Та улс төр хийж болдог, би хийж болдог юм уу? Харин ч бас жоохон даруухан байх шүү би бас тий. За одоо эрхэм гишүүн нямдорж, зөндөө нямдорж шүү. Асуулт асууна. Би нэмсэн хуулийн тэр 62 гишүүний бичигт гаруй сурсан үнэ. Тэр үед бол энэ санаачилж байгаа, голлож ажиллаж байгаа хүмүүс нэг аваад гарах юм байлгүй дээ гэж бодоод би нэг идэвхтэй оролцоог нь бас үнэ. Тэгээд зөвшөлттэй хаалга хаагдсан. Арчилсан намын их хурл суудалтаа оролцоогүйгээр ерөнхийлөгчийн оролцоогүйгээр шийдвэр гаргах гэж яваад төвжээнд орсон учраас энэ зөвшөлтийн замаар явуулах ёстойг анхны байр суурь хатуу баримталж ажилласан. Би өөрөө хүсээгүй байхад намайг тэр зөвшөлтийн ажлын хэсэгт оруулсан. Одоо ч гэсэн эсэргүүцээр байхад хоёр дахь ажлын хэсэгт намайг оруулж хаад байж байгаа. Тэгээд тэр зөвшөлтийн явц чинь болвол инх төвшин дарга байсан, бям цогт байсан, Эрдэнэ дарга, Эрдэнэ Батцандан гишүүд байсан. 2-3 асуудлаар их хурлын уланхийн бүлэгдээр оруулаад хэлэлцүүлээд үзье гэж тохирсон юм аа. Одоо өдөөдөөс араас сууж 108 байсан, 5 жил байсан, ашигт малтмлын асуудал байсан. Тэн дээр 108-аар батлуулна гэж тохиролцоогүй, унгана гэж тохиролцоогүй. Бүлэгдээр оруулаад хэлэлцүүлээд үзье гэж тохирсон юм аа. Тэгээ бүлэгдээр ирсэн чинь тэр 108 5 жил чинь унсаан, холимог тогтолцоо унсаан. За тэр ашигт малтмтай холбоотой асуудал дээр нэг юм болсон. Ингэж л явсан шүү дээ. Тэр 108 ард 5 жил 2 чинь ард түмэн эсэргүүцээд байсан учраас өөрснөө тэр дэмжижсэн гишүүд нь ер нь болохгүй байна гэж үзээд бүлгийн хурлаар яриад байхгүй болгосон шүү дээ. Одоо энийг надтай холбоотой шаардлагагүй л дээ. Зөвшөлтийн ажил одоо хүртэл үргэлжилж байна. Үргэлжилж байгаа учраас ерөнхийлөгч хориг тавьчихад хоригийг хүлээж аваад энэ их хурлаар 2 дугаар хэлэлцүүлгээр дэмжигсэн асуудлыг хурлынхаа журмаар хэлэлцээд явах юм бол цаашаа хориг элдв эсэргүүцэд байхгүй гэдгээ хэлсэн. Тэрийг байнгын орондоор инх хул дарга өчгдөр 2-3 удаа илэрхийлж хэлсэн шүү дээ. Арчилсан нам бас болсон болоогүй энэ зөвшөлтсөйгээд бичиг ирүүлж гисэн байгаа шүү дээ. Энэ буруу юу? Ард нийтийн санал асуулгын тухай хуулинд ерөөсө 2 зүйл байгаа юм. Их хурл бол
Ард нийтийн санал асуулгыг явуулах тухай эхлээд шийдвэр гаргана. Гаргасан шийдвэрийн дараа хугацааг нь товлон зарлана гэсэн ийм л зүйл байна. Одоо хугацааг товлон зарлана. Үнэхээр тэр 30-40 тэрбум төгрөг гараад байгаа. Одоо өвөл одоо хэцүү хүүтэн нойтон болон чирэгдэл ард түмэнд учрна гэж бодож байгаа бол эх жилийн улсын хурлын сонгуультай энэ ард нийтийн санал асуулгыг явуулж болно. Болохгүй юм байхгүй. Ер нь бол хоёр зам л байгаа. Бид нэг бол ард түмнээс асуун, нэг бол 3 дугаар хилцүүлэгт ороод ерөнхийлөгчээр батлуулах, ёсчлох. Ёслон гэдэг нь батлана гэсэн үг л гэж ойлгож байна. Нэг бол ард түмнээс бид одоо асуугаад явъя. Дэмжвэл тэр, дэмжихгүй бол одоо яг уу тэгээд одоо энэ үндсэн хуулийн 8 жил хилцэхгүй байдаг юм байгаас нэмэлт орж. Үгүй бол ерөнхийлөгчээр ард түмнээс сонгогдсон ерөнхийлөгчээрээ дэмжүүлээ явуулсан гэсэн ийм л зүйл байна. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд буруутай юм юу байгаа юм бэ? Байгалийн баялагтай холбоотой, ялангуяа стратегийн ордуудтай холбоотой. Үндэсний баялагын сан байгуулъя гэж байна. Стратегийн ордуудынхаа одоо дийлэнх болох үе 50 дээр нэмэх нэг энэ өрөөгөөжийн баялагын сандаа төвлөрүүлье гэж байна. За дээр нь одоо хуулийг одоо шанартай шанаргүй баталдаг ярьж байна. Нийт гишүүдийн олон хор үе 39 гишүүн суужаад хуулиа баталдаг болъё. Нийт гишүүдийн олон хуй 39 гишүүн байж засгийн газраа огцруулдаг болъё. 40 гишүүн суужгаад 21 гишүүн засгийн газраа огцруулдаг ийм байдлыг бол болъё. Засгийн газрыг 4 жил ажилуулъя, ажлын хийлгэе. Хийлгэснийхэн дараа хариуцлага тооцъё гэсэн. Ийм зүйлүүд ярьж байгаа. Дээр нь давхар дээлийн асуудлыг ярьж байгаа. Ард түмэн бол дээд зэргийн одоо анхаарал тавьж байгаа. Давхар дээлтэй байхаа болъё. Яг нэг 4 гишүүнд нь бол тэр 15 сайд байдаг юм а гэхдээ 4 гишүүнд нь давхар дээлийн асуудлыг өгье. За хамгийн гол зүйл бол үндсэн хуулинд орж байгаа өөрчлөлт шүүх засаглалтай холбоотой. Энэ зүйл бол орж байгаа. Харин би Монгол улсын ерөнхийлөгчийг шүүх засаглал дээр ард түмний талд шийдвэр гаргасан гэж бодож байгаа. Яг тэгэхээр шүүхтэй холбоотой 3 залт орж байгаа. Энэ 3 залт орсноор Монгол улсад шүүхийн засаглал сайжирнаа. Ийм зүйлүүд байгаа учраас одоо ард түмнээс асуугаад явах нь зүйтэй байхаа гэсэн ийм л саналтай. Би энэ 2000 оны 3 сарын 15-ны 19 жилийн өмнөх Монгол улс үндсэн хуулийн зэцгийн дүгнэлтийг хараа сууж байна л да. Тэгээ энэ 2000 онд хийгдсэн 12 сарын 23-нд энэ хийгдсэн үндсэн хуулийн тэр өөрчлөлт нь цэцээ санал аваагүй, ерөнхийлөгчтэй зөвшөлдсөөгүй, сонгогчд олон нийтээр хилэлцүүлээгүй тул гэдгээр энэ үндсэн хуулийн зөрчсөн гэсэн юм дүгнэлт гарч ирсэн. Одоо тэр хуулийг баталгаад оролцсон манай Лүндэ Жандсан нямдорч гишүүд энд суулж байна. Энэ хоёр гишүүн маань тэр үед цэцэд бас улсын хурлыг төлөөлж итгэмжсэн төлөөлөгч оролцож байсан. Тэгээ тэр сургамжин дээр үндэслээд бүх ард түмнээр хилцүүлээд цэцэд өргөн мэдүүлээд ерөнхийлөгчтэй зөвшөлдсөж ерөнхийлөгч ажлын хэсгээ ахуулаад ингээд асуудлуудаа боогод ороод ирлээ шүү дээ. Үнэхээр өнөөдөр бидний хамгийн том зүйл бол энэ засаглалын ойлгомжгүй байдал байгаа шүү дээ. Бүх өөрчлөлтийн гол зүм эндээ. Их хурл нь засгийн газар юм шиг болчихсон. Засгийн газар нь их хурлч юм шиг. Ерөнхийлөгч нь ерөнхий сайдч юм шиг. Энэ нэг 3 толгой учрыг жоохон олох асуудал шүү дээ. Тэгээ нэгэ дагаад энэ шүүх орон нутгийн удирдлагын асуудал байсан. Энэ бүх өөрчлөлтийг л базаад ойлголц довоо оруулаад өгүүлээд ирсэн. Тэгэхээр асуулт юм байна. Тамгын газрын дараагаас ерөнхийлөгчийн хоргийг улсын хурл хүлээж авал ямар улс төр нийгмийн үр дагавар үүсгэх гээд байгаа юм. Энэ дээр ерөнхийлөгчийн зүгээс ямар одоо дараагийн санаачлага үйл ажиллагаа явагдах вэ? Хэрвээ энэ хуулийн одоо хоргийг хүлээж авахгүй бол мөн ямар алхмууд хийгдэх гэж. Энийг нэг олон нээлттэй хэлмээр байна. Лүндэ Жандсан гишүүнс асуумаар байна хуулийн их барьж байгаа хүний хувьд. Энэ нийгмийн эдийн засгийн зайлшгүй өөрчлөлтийг бид хийхгүй бол юу болох юм? Үндсэнд энэ хийгдэж амжихгүй бол бид 20, 24 оны 20, 21, 24 он гээд үндсэндээ одоо байгаа эрх зүйн орчин, одоо байгаа орон нутаг, одоо байгаа шүүх эрх мэдэл, одоо байгаа засаглалын ойлгомжгүй байдлаараа л цааш нь явна шүү дээ. Энийг Монголын нийгэм тэсхүү. Тэгэхээр энэ нийгмийг зайлшгүй одоо энэ шаардаад байгаа тэр өөрчлөлтийг л улсын хурл энэ тэр хүлээсийн тайлж тэр өөрчлөлтийг хийж ээж улс орон чинь нэг амгалан тавин болоод бас нэг амьсгаа аваад нэг цаашаа ирээдүгөө нэг төлөлөг харах нэг ийм шинэ сонголтоо нэг хийгээд явах болцоо бүрдэх юм болов уу гэж бодох.
Тэр хийж чадвал юу болох юм, хийж чадахгүй бол юу болох юм? Ямар улс төр нийгмийн эдийн засгийн үр дагавар болох юм? Энийг ерөнхийлөгч нь яаж хараад байгаа юм? Энийг инхол дарга хууль их хөрсөн хүний хувьд лүндэж янцсан гишүүн та нэг энэ талаас нь тайлбарлаж өгөө. Яах вэ гэж бүрэн авч болно, хэсэглээ авч болно. Хоёр зам байгаа. Хууль хэлбэртэй байна гэдгийг үл тоогоод 25/1/16-г хэсэгчлээ авах юм бол тогтоолдоо засварыг гэж хаашаа явж болно. Хууль хэлбэрээр байх ёстой байна. Журмын үйл зөрчсөн байна гэх юм бол шинээр хэлсэн гэсэн үг. Хууль хэлбэртэй өргөн бариад. 6 сарын 6-нд эхэлсэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой Лүндэж янцсан гишүүний баланкан дээр хэвлэснээс хойш нийт 17 арга хэмжээ ерөнхийлөгчийн зүгээс оролцсон байгаа. 6 сарын 6-нд эхлээл санал аваагүй шүүгээл эхлээл явуулсан. 6 сарын 11-нд болохоор албан бичгээр мэдэгдсэн байна. За гишүүд 17-ноос 6 сарын 28-ны хооронд тойрогтой сан сонсгоор явсан байна. Дараа нь 7 сарын 2-нд Е39 албан тоотоор наадмын өмнө яарахгүй шүү. Наадмын дараа үргэлжлүүлгээд тэгээ наадмын дараа ерөнхийлөгч хажуугийн санал оруулсан гэдэг ингээд 17 үйл ажиллагаа явуулаад 17 дахь нь болохоор энэ 73 дугаар тогтоолын хориг байгаа. Тэгэхээр энэ бол ерөнхийлөгч огт оролцоогүй оролцоод тухайн үрдэн залруулахыг оролдоод яваад байгаа. За хүлээж авах юм бол ийм хоёр сонголт байгаа. Хүлээж авахгүй бол хэн нэгэн цэцэд өргөдлөгөөд унах магадaltaй гэж хэлээд байгаагийн учир нь 2000 онд хийсэн алдаагаа яг давтаад байгаа юм. Одоо 2000 оны хүчингү үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хүчингү болгосон үндсэн хуулийн цэцгийн байр суурь одоо ч гэсэн хэврэл байгаа. Өөрчлөгдөөгүй. Энэ хооронд харин 2010 онд батлагдсан журмын тухай хуулийг дагуу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хилцүүлэг явсан бол харин юм хэлэхгүй байх. Гэтэл энэ хуулийнхаа бүх заалтыг зөрчөөд баталсан учраас унахад их эмзэг болчиход байгаамаа. Тийм учраас хүлээж авахгүй явах юм бол бүхэлдээ хүчингү болох, хүлээж авах юм бол засвар хийгээд одоогийн тохирсон төвшөндөө батлах боломж байна гэж ерөнхийдөө шаарж байгаа. Тэр 68 дугаар зүйл дээр үндсэн хуулийн 68 дугаар зүйл дээр санал асуулгыг үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 1-р хэсгийн 16 заасан үндслийн дагуу явуулна гэд ингээд давхар заасан 68 нь бол тусгайлсан заалт. Тэгээ энийг давхардуулах шаардлагагүй гэж үзье. За энийг бол ерөнхийлөгч бол энийг бас давхар зааж өгөх ёстой л гэж ингэж үзье. Уул нь бол энэ 68 дээр 25-ийнхаа 1.16-ыг ишилцэл байгаа юм. Би бол одоо олон тав юм яриад яах вэ? Одоо ийм л байдалтай. За ер нь бол энэ нэмэлт өөрчлөлт бол 1992 оныхоо үндсэн хууль Монголын ард түмний хамтын бүтээл болсон зөвшөлтслийн дээд баримт бичиг энийг цааш нь одоо үндсэн бүтэц суур үзэл баримтлалыг баяжуулаад тэгээд ардчлаа гүнзгийрүүлээд бэхжүүлээд явъя. Тэгээ энэ хий эргээд байгаа зүйлээс нь гаръя. Тэгэхгүй одоогийн нөхцөл байдал бас цэцээр нөгөө 2000 оны 7 нэмэлт өөрчлөлт чинь хэрэг үүссэн байгаа байхгүй юу. За ингээд ажиллагаа хийгдээд. Энэ ингээд сэргээд ирээд энэ хууль гарч чадахгүй юу нэмэлт өөрчлөлт гарч чадахгүй 20 оны их хурл засгийн газар ер нь яаж ажиллах болоо гэхээс би бол их имэж байгаамаа. За тэгээ энэ эцэс тэр их хурл засгийн газар яаж ажиллах нь хамаалгаа. Эцэс энэ улс орон ард түмэл хохирдог байхгүй юу. Тэгээ энэ дотор бол нийгмийн шинжтэй зүйлүүд тусгаагүй энэ гэж яриад байгаа. Төрийн эрх мэдлийн хяналт тэнцэл сайжраад хариуцлага бүх шатандаа сайжраа явуучих юм бол аяндаа хүний эрх чөлөөний баталгаа чинь хангалт нь дээшлэх ёстой л байна. Тэгээд энэ дөрвөн залуу надтай нэг уулзсан саяхан их зүйлийг бодсон тэр хүмүүсийн уулзалтнаас. Бидний хийж байгаа энэ ажил бол одоо нэг их буруу замаар яваагүй юм байна да гэж.
ингэж хэлээ. Зоривтой өөрчлөлт хийсэнгүү гэж шүүмжлээд байгаа юм. Маний сансан хэмжээнд зарим зүйл хүрээгүй санаа онооны зөрүү байгаа боловч энэ нэмэлт өөрчлөлтийг бол дэмжихээс аргагүй байгаамаа. Өөрөөр хэлбэл бид 24 оныг бодож байна л гэж хэлээ. Тэгэхээр энэ одоогийн бид арай хэд нэг юм болсон юм а 20 оны парламент гарч ирээд тэгээ хийгээд тэгээд одоо нийгмийн зөвшөлтсөлд хүрээд ингээд одоо цаашаа яваад журмандаа орно гэхэд бол бас л хэрэгэлзээтэй байгаа юм. Өнөөдөр тэгвэл одоо түрүүний таны хэлснээр нэрээ ард түмэн даах болов уу гэж. Энэ парламентын засаглал тусгаар тогтнолын баталгаа болсон парламентын засаглал чи явцгүй юм байна уу? Хэрэггүй юм байна. Монгол орн өөр замаар явах ёстой юм байна гэдэг л тийм юм руу хүргэх тийм хөрс суур болчихгүй гэдгээс би хамгийн их айж байгаа. Тийм учраас бид түүхийн өмнө хүлээх хариуцлага гэж юм байна. Энийхээ дагуу л одоо явж байгаамаа гэдгийг хэлье. Тэгээд одоо айл болохоор зөвшөлдсөж зөв гарцоолж зөв явахын төлөө л ажиллаж ирсэн. Одоо чадах ядахаараа бид нүшин тал талаас хичээгээл ажилласан. Одоо яг юм тулж чадбайгаа юм. Энэ ерөнхийлөгчийн хоргийг бид юу гэж харж байгаа вэ гэхээр энэ зэрэмдэг болгосон үндсэн хуулиа засах, алдаагаа засахныг боломж гарч байна л гэж би харж байгаа. Үнэхээр энэ үндсэн хууль нийгмийн зөвшөлтлийн гэрээ, хүний эрх, засаглалын тогтолцоог зөв тодорхойлох руу чиглэгдсэн юм бол энийг бол бүх нийтийн зөвшөлтсөл хэлбэрээр явж ээж л эцсийн үр дүнгээ харна гэсэн байр суурь өнөөдөр хүртэл хэвээр байгаа л да. Тийм учраас энэ хоргийг бол дэмжих нь зүйтэй гэж бид үзэж байгаа. Яагаад гэвэл гарцсан юм гэж. Яг нь хоргийг хүлээж авахгүй гэсэн шийдвэр гарч болно. Гэхдээ энэ өөрөө буцаад яг мухарт бол гүн шигдэх юм нөхцөл байдал байгаа учраас бид энэ дээр ярилцсан зүйтэй, зөвшөлдсөн зүйтэй гэдэг байр суурь өнөөдөр хүртэл баримталж ирсэн. Тэгэнч зөв. Хоргийг хүлээж авсны дараа энэ хууль задарчих юм гэдэг ийм хоосон өөрсдөө айдас давтуулах нь бол би буруу гэж харж байгаа. Би бям зөвтгчнийг ойлгож байна одоо. Баахан махигаал одоо 57 гишүүнийг цуглуулах гэж ямар их үлээ үзлээ. Одоо ингээд орчих юм бүх юм задарчихна гэж. Задрахгүй байх нөхцөл олдсон бол энд маш олон байна. Мэдээж үндсэн хуульд бол оруулсан өөрчлөлтөн дээр авахнууд байгаа. Огт хөндөж болохгүй. Жишээлбэл баялагтай холбоотой асуудал. Шүүхтэй холбоотой асуудал. Хот тосгоны эрх зүйтэй холбоотой асуудал. Улсын их хурлын гишүүний хариуцлагатай холбоотой асуудал гэдэг нэгэнт ороод хэлцүүхт орцсон агууштай зүйл байгаа гэдгийг бид үүсгэв. Хоргийг хүлээж авснараа энийг унгая гэж хинч яриаггүй. Зүгээр л өөрсөндөө зохиомол айдас үүсгэж байгаа. Бид энэ үндсэн хууль зэрэмдэг биш энэ ерөнхийлөгчийн хоригн дээр одоо түшиглээд алдаагаа засааж явуучих юм бол энэ үндсэн хууль чаар нь бүтэн болчих юм биш үү гэдэг энэ зөвлөлтийг бид хүсэж байгаа. Энэ ямарваа нэгэн улс төрийн намын эрх ашиг гэдэг бол нэлээд хол сонсогдноо. Үнэхээр би яагаад энэ хуулийг үндсэн хуулийг зэрэмдэг болсон бэ гэхээр бидний анхны үндсэн хуулийн өөрчлөлт нь 27 жил биднийг зовоож ирсэн энэ засаглалын 3 толгойтой энэ засаглалаа цэгцэл гэсэн шүү дээ. Үнэхээр энэ орон ардчилсан парламентын улс орон мөн болвол ерөнхийлөгчөө улсын их хурлаас сонгодог болол гэсэн шүү дээ. Ерөнхий сайдын илүү паврыг өгье л гэсэн шүү дээ. Улсын их хурлыг бүрдүүлж байгаа суур одоо сонголтоо бид нар зөв хийгээд 76 жижиг одоо энэ эрх ашигыг улсын хөрөнгө оруулалтыг өрн таран хийдэг 76 бие даатчиг байхаа болиё л гэсэн шүү дээ. Мэдээж ард түмний дэмждэг юм би дэмждэггүй юм байгаа гэдэг бид ойлгож байгаа. Гэхдээ ард түмний ойлгохгүй юм бас их байгаа шүү дээ дотор чинь. Одоо ард нийтийн санд асуулга явуулах гингүүт нь ард иргэдэг ойлгоогүй ард иргэдээс ямар юм асуух гэдэг юм бэ гэдэг нь өөрөө маш бүрхэг болсон шүү дээ. Гэхдээ яг заавал одоо юу гэдгийг бүрэн төгс төгөлдөр болгоно гэдэг төгс төгөлдөр болохгүй бол байрандаа байж гэж бодож болохгүй байх л та. Хагас ч гэсэн бас урагшилжээвэл хагас алхам ч гэсэн бас агчээвэл бидэнд бас хэрэгтэй л байх л та. Нэгэнтээ бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх гээд 10 гаруй жил оролдоод өдөө болтол яваад чадахгүй байгаа. Харин өнөөдөр бас хүрсэн төвшин одоо шийдсэн шийдлээ чамлахаар чанга гатах ямарс нэг удаадаа бас зорио зүтгээд нэг иймэрхүү өөрчлөлт хийжлээ.
дараад насны харж байгаа дахиад нэг зүтгээд нэг өшөө одоо дутагдaltaа өшөө засах хэвээр асуудал засчих юмсан гээд баг ч гэсэн урагшаа тэмүүлжлээс амьдрах хэвээр байхаа. Тэгэхгүй өнөөдөр бүрэн гүйцэтгэл санаалсан төрөхгүй. Тийм учраас одоо буцаад ухраа гэдэг бас нэг тийм бас зөв зарчим биш байхаа гэж бодож байгаа юм л та. Тэр үүднээсээ та бүгдийг ойлгоод заавал одоо асуудлыг нэг гацаах байх гэдэг өнгөнөөс биш. Хагас ч гэсэн бас бидний зорж байсан бүтээгч гэсэн бидний хийж чадаагүй юмс ардын намын нөхдүүд мань хийлээ гэд хамтраад яваасаа Монгол улсынхаа төлөө бидэнд бол нэг л улс, нэг л их орон, нэг л эрх ашиг байгуулахаас бусдаар ардын намын улс төр ардын намын их орон гэж байхгүй л ардсан намын гэж. Тийм болохоор нэг том утгаараа улс орныхаа хөгжлийг том утгаараа улс орны ард түмнээ бодоод алхачих юмсан гэсэн л бодол аль алинд нь байгаа. Гэтэл нэг нь хагас алхачлаад хагас алхахын олон бүтэн алах бүтэн алхах хэрэгтэй байсан. Тийм учраас буцаад байранда одоо шавартаа шигдээд доороо хийгээд байж ирс бодох буруу байхаа гэж бодож байна. За тэр тогтоолд хоёр заалт орсон. Нэг нь санал асуулга явуулах, нөгөөх нь үндсэн хуулийг их батлах. Энэ хоёр нь үндсэн хууль, нэмэлт төр сурах журмын тухай хуулинд хоёуланд тодорхой заасан юм аа. 17-1 дээр улсын хөр төслийг энэ хуулийн 14 зүйл зааснаар хэлэлцээ тухайн нэмэлт өөрчлөлийг ард нийтийн санал асуулгаар оруулах нь зүйтэй гэж улсын хурлын нийт гишүүний 3-2-оос доош хүн саналаар тогтвол ард нийтийн санал асуулга явуулах тухай тогтоол гарна гэдэг. Тогтоол гарна. Энэний дагуу бид нар ард нийтийн санал асуулга явуулах тогтоолоо 3-2 буюу 94.8% саналаар гаргацсан. За хоёр дахь нь 17-3 дээр хоёр дахь хэлэлцүүлгээр зөвл хэсэг заалт бүрээр тус бүрээр санал хурааж шийдвэрлсэн төслийг ард нийтийн санал асуулгад оруулах их болгон баталж уг ихээр ард нийтийн санал асуулга явуулна гэдэг. Энэ хоёр дахь тогтоол 17-гийн 3-аараа бид нар бас юугаа баталцсан. Тогтоолоо. Одоо 3 дугаарт нь бид нар тэр санал асуулгыг хизээ хэрхэн яаж зохион байгуулах вэ гэдэг тогтоол гаргах хэрэгтэй. Энэ тогтоол нь үлдчихэд байгаа. Энэ маань үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын хуулийн дээр маш тодорхой заасан байгаа. Тийм болохоор бид нар бол 17-1 заасны дагуу 17-3 заасны дагуу тогтоолын хоёр заалтыг баталсан. Одоо 3 дахь тогтоолоо бид нар батлана. Энэгээрээ 3 дахь заалтаар нь. Энэгээрээ бид нар ард нийтийн санал асуулгыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг батлах тухай ард нийтийн санал асуулгыг хизээ явуулах уу, хэрхэн явуулах уу, ямар зардал мөнгөтэй явуулах уу, яаж явуулах уу. Энэ дээр нь одоо бүр төрийн үүрэг болсон. Монгол улсын их хурл, засгийн газар, Бүх шатны аймгийн, Бүх шатны иргэдийн хурл, засаг дарга, төрийн албан агчид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг сурталчлах, олон нийтэд түгээж хүргэх үүргийг хүлээнэ гэсэн заалттай. Энэ заалтыг хүртэл оруулаад бид 3 дахь тогтоолоо батлах юм аа. Одоо хоригийн асуудал нэг тийш болсны дараа бол 3 дахь тогтоолоо батлаад тэн дээрээ хизээ, хэрхэн, яаж ард нийтийн санал асуулга явуулах вэ гэдэг тогтоолоо батлах юм. Энэ бас хийгдэг байгаа. Тэгэхээр хууль зөрчсөн гэж одоо ойлгож иж магадгүй энэ бол хийгдэх процесс нь үлдсэн байгаа. Хууль ямар нэг хууль зөрчөөг байгаа гэдэг бас хэлье. За Монгол улсын ерөнхийлөгчийн хувьд бол улсын хурлаас гаргасан тогтоол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эхийг батлах ард нийтийн санал асуулга явуулахдаа холбогдох тогтоол нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн журмын тухай хуулийг зөрчсөн, техникийн алдаа гаргасан, за ер нь төслийг хууль хэлбэрээр гаргаагүй гэдэг байр сууриас хандсан. За тиймээс ерөнхийлөгчийн хоргийг улсын хурл хүлээж авсан учраас тухайн алдаагаа засах, за эрх зүйн хувьд хуульд нийцүүлж одоо тодорхой өөрчлөлт хийх шаардлага үүсэт байна. За тухайн одоо үйл явц хэрхэн өрнөх талаар үзэгч та бүхэнд дараагийн хөтөлбөрүүдээр үргэлжлүүлэн хүргэх болно. За тойм тайлбар хөтөлбөрөө хүргэлээ үзэгч та бүхэнд баярлалаа.